Сайнтай нөхрөлвөл сарны гэрл, муутай нөхрөлвөл могоон хорлол. Модны хүндийд тот шууны сүрэг амьдэрдэг байжээ. Гэтэл нэг өдөр тэднийг шувуун анчин олж харав. Анчин шүнэн тэр модны доор нойтон буурцаг тарааж өгөөш бэлдээд тор тавьж гинэ өглөө болмогц өлссөн тотнууд өгөө шиг хараад ихэд баярлан буурцгдэр олноороо цуглав. Гэтэл хоёр тот анчны тавьсан тост торонд ороод тээглч гжинэ. Шовооны анчин тэднийг барьж аваад тус тус нь төмөр торонд хийжээ. Тэрээр хөөхий хоёр тоттыг зах дээр худалдахаар авч ходлоо. Хоёр тотны нэ нэгийг нь нэ ламтан нөгөөг нь хулгаач дээрэмчд худалдаж авав. Лам багшийн авсан тойт ламын хийдэд өдөр бүр бурхны ном уншиж майн таринь тоолох ба багш лам нарын зариг сургаалыг сонсдог байжээ. Хийдэд ирсэн лам нар үргэлжил бурхны нэрийг дуудан ном хайлтцыг судар шаштрийг ажилгуулсан уншиж байдаг байжээ. Тэдний дэрэгд байсан тот аажмаажмар эдгээр бүгдийг сурч цээжлээд өөрөө ёроолтой сайхан уус хэлж ном тарьн уншиж эхэлжээ. Түүнээс хойш тот хийдэд хүм байхгүй эзгүй өдөч гисэн тарина дахин дахин давтаж ном уншиж байх болов. Харин Нөгөө хулгайч дээрэмчдийн авсан тойт нь дээрэмчдэд ба тэдний гэр бүлийнхний этгээд муухай яриаг сонсоод бүгдийг нь цээжлэн сурч байв. Тэд бол тосгоны дээрэмчд бөгөөд тэд этгээд үг хэллгээр хоорондоо ярилцдаг байсан юм шиг. Тойтч мөн түүний үг яриагаар "Бари бари, битий явуул. Гуй гараа, гуй гараа" Босол чавь зад занж дээрэмд химээн хэлж өгөлдөг болов хэн нэгэн танихгүй мэдэхгүй хүнийг харангуу таал тэр тот темирхүүл занл хилсэн үгсээр ярьж эхэлдэг байжээ. Нэг удаа тосгонд жуулчин иржээ. Тэр тосгоны гудмаар хөл тавьмөгцл мөнөөх дээрэмчтийн тот түүнийг олж харжээ. Тот тэрнийг харсан даруй барь барь битгий явул гүйрэ гүй гүй бүсэл чавиа зод цанч дээрмд хэмээ нүглж ирэв тэрнийг жуулчин сонсоод хертхийн цочиж даруй сэрэмжлэн халааснасаа гар бүү гаргаж ирэв ойр орчноо анхааран хартал харин нэгэн тод шувуу тийхүү үглэн хэлж байсан ажээ жуулчин тэрнийг хараад Сэтгэл тайвшран гар бууга халаас руугаа буцааж хийгээд цаашаа явв. Тотны ярахыг сонссон дээрэмчид өөр өөрийнхөө гэр дотроос шагаж гарваас нэг үзэгдэг хүн явж байж гинэ. Гэвч жуулчны буу гаргахыг хараад тэрэнд гар хүрлгүй өнгөрүүлж гинэ. Жуулчин цааш аялан явсаар өнөөх ламын гэрийн ойрлцоо хурч хэрв. Энүүд ламтны тижэсн төт жуулчныг хараад айдис хишиг тахил идээ хүртеэрэ амар амгалан байх тун гэж аялгуулан хэлж гарчээ. Жуулчин тэдгэр урин залсан үгсийг сонсоод ихэд баярлан хийдэд орж төтийг өхөөрдөн хайрлаж байтал төт аялгууц сайхан дуугаар сайн таа нөхөрлөвл сарныг хэлэв мотай нөхрөлөв могон хорлол химэн хэлжээ. Жуулчин урд тосгоноор дайрч өнгөрөх үед нэгэн тотинь хэлж өгөлж байсан үгсийг гэнэц санав. Тэр тотины дуу хоолой нь хахир хатуу муухай байсан. Харин энэ ламтны тотины дуу хоолой нь юу таа сайхан ач химэн бодов. Эн явдлаас жуулчин Алтны дэргдэх гуй шаралдаг гихчээр сайн хүмүүстэй хамт байхад сайн сайхан зүйлийг сурдаг. Мөн муу хүмүүстэй хамт байвал муу муухай юм сурдаг бодтоор ухаарч авчээ.